Пэйжлээ төхөө. Чи яах Надад ганцхан боломжтой би гуйж. Чи ганцхан боломжтой. Чи маа найзлаа гэж чи. Маа найзлаа гэж чи. Тэр чи ирэхээр яах юм? Болтой. Боломж өгч шүү дээ. Яа боломж. Яасан. Харин би явъя. Харчих харин. Яасан. Шисэгч. За за бүгдээрээ сайн байцгаана уу? Манайха ороод ирээрээ. Би та бүхэнд нэг балиард нэм нэг явдалтай завхаа бүхний талаар нэг тайлбар хийх гэсэн юм аа. За одоо Facebook нь одоо энэ дээр харагдаж байгаараа. За энэ Ариука гээд энэ үн бол одоо ерөөсөө тамина итгэж болохгүй шүү заяа. Би одоо 3 4 сар үерхэд миний хөрөнгийг бүх хөрөнгийг өөрийнхөө нэр дээр шилжүүлж аваад одоо ингээ алуу болчих. Тэгэхээр одоо шүүхтэд аваарай гэж байгаа ш. Тийм балиар хүүхнүүд. Одоо дандаа ингээ их нэртэй хүмүүстэй явуулцдаг одоо. Дандаа айлын нөхрүүдтэй явуулдаг. Тийм нэг орон одоо дэрний тийм дон шигүүлсэн ийм балиар хүүхнэ одоо энэ Facebook-ийг бүгдөө репорт хийгээрэй хүмүүс одоо энэ үзэж байгаа хүмүүс. Үгс. Минийх болохгүй бол хинийх ч биш болгоод өгөл. Хош. Йоо л та. Чамд хилдэг үсттэй. Чи яхаараа миний ийм ноолоор юм өөрийнхөө юм хар юмтай ууцж байгаа юм бэ? Чи энэ харалтаа ийм болцсон байж тээ миний ноолоор хувцс. Үгүй наад чи хэргүй будаг гардгуу бодуулах гэжтэй айр. Чи одоо юу олсон юм яриад байгаа юм бэ? Би чамд хилдэг үсттэй. Би Заваа чамд гэсэн нь юу гэсэн үг юм бэ чи? Юу гэсэн чи угаасаа заваа мэт чи зүгээр миний өгöd ороод амьдрчаа чамд юм юу тийм хэцүү байгаад байгаа юм бэ? Юу тийм хэцүү байгаад байгаа юм бэ? Миний хоолыг гударчиж хөөе. Чи тийшээ очиод яг одоо энэ хоёрыг тус тусад нь угаа заа юу? Ойлгосон уу хөөе? Би чамд юм хэлээд байгаа юм шүү хөөе. Юм хэлээд байгаа юм шүү би чамд хөөе. Юм хэлээд Яагаад байгаа юм бэ чи ч одоо? Нүүр маажчлаа штэ чи. За манайха өмнөх лайв дээрээ би намайг зодсныхан дараа ч гэсэн би уучлсан. Энэ удаа би чадахгүй. Намайг ахиад зодод гараа явуулчлаа. Бан бан бан. Мань одоо гараа авчих. Ой, сайн байна. Сайн байна. Нөө манай Facebook-оор бичлэг хийгээд байдаг залуу. Тийм байна, тийм байна. Зураг дараалчаа. Би жоох яарал Чи байж зураг дараа манай хүүхэд чамайг үздэг юм аа. Уучлаарай би жоох ажилтай байна гэж. Чи одоо жоохон олонний тайлд очихоор та нар ч юм юу болчихдог юм. Яагаад Өөр болчихдог юм. Та юу яриад байгаа вэ? Би гадаа ажилтай явж байна. Тэг хэлээд Чи одоо яа? зүгээр байгаа чи. Өө өө зодлоо өө. За. За. За хүмүүсээ энэ муу урлагийнхан ийм байхгүй та нар. Наа уцаа болооч түүхэн байх шиг. Урлагийнхан ингэдэг байхгүй мүү? Facebook айлаг. болооч. Та нар өө бид нар үзээгүй яаж од болох юм бэ өө аа? Одоо од болсон чи чи одоо ингээд бид нартэй ингэж хамаагүй харьцаж болно гэж бодоод байна уу? Хүмүүсээ энийг хараа нөгөө мүү бичлэг хийгээд байдаг бацаанууд чи том болчихжээ. Өөдөөс эрүүл мөрүүлээ ганц зураг даруулчих гэсэн чи өө. Ой болчих тахгүй би. Чи өө энэнийхээ оронд над зүгээр гівтж чаад кино тоглоод байдаг юм чи олсон мөнгөөр эмнэлэг мэмлэг бариач чи. Аа? Та нар тэгдэг үстэй зүгээр гівтж чаад кино тоглолцдог үстэй аа? Юу үзнэ? Чүмбэртэй алцганаад байна. Яасан хэдэн олонний таньд харахаар шиш чинь гойдчих гээд юм байна. Үгүй. Тэр дүү очих юм шүү. Үгүй яриа үгүй. Нашар. Наа чи арилаагүй шүү дээ. Энэ энэ авир чи байж дээ. Сайн дарлаа чи. За бүгдээрээ сайн байцгаана уу? За бит хоёр нь ингээд өнөөдөр Сайн байна уу? Аа, нийгмийн уран сарны киноны нээлтэнд хүрэлцэн ирээд заяа буцлаа. За тэгээд таалагдсан арай кино. Таалагдсан, ёстой их таалагдлаа. За өнөөгийн нийгэмд бол те хүмүүс одоо жишээ нь намааг юм уу те жишээ нь миний хайрыг юу гэж бол юу гэж муулаад хамаагүй ямар ч хамаагүй зураг шүүлтүргүү тавиад өнөөгийн нийгэм итгэдэг болчих. Би бол хайрыгаа тийм юм бичвэл би итгэх би итгэхгүй. Би бол хайртай итгэдэг. Чи намайг тэгж бичвэл итгэх үү? Итгэхгүй шүү дээ арай. Миний арай угаасаа тийм хүн биш юм чинь. Би бол их нэртэй хайртай үнсэн юм нэ. Тийм болохоор манай хосууд маань бас тий болзохдоо нэг бол манай өсвөр үеийн залуучууд 10 жилийн хүүхдүүд маань бас энэ киног үзээсэй. А хосууд маань болцохдоо бас энэ өнөөгийн нийгмийн орсныг толдоос тий гэдэг үүднээс бид хоёр энэ бичлэгийг хийж байна. Тэгээд нийгмийнээс уран сайхны кино 2 сарын 26-наас эхлээд бүх кино театраас Гарч байгаа шүү. эхэллээ. За тэгээд бид хоёрыг дэмждэгт баярлалаа. Үнсээр Bye. баяртай. Хүмүүс